За энэ шүүх шинжилгээний тухай хууль бол 2023 оны 1-р сарын 1-ээс эхэлж мөрдөгдөж эхлэхээр ингээд явж байгаа. За хуулийн гол үндсэн концепц гол зорилго бол ерөөсөө энэ хэрэг маргааныг үнэн бодитоор одоо шийдвэрлэх. За энэ нийгэмд гарч байгаа энэ одоо гэмт хэрэг маргааныг одоо шинжээчийн дүгнэлтийн дагуу бодитоо шийдвэрлэхэд оршиж байгаа. За өөрөөр хэлбэл энэ хэрэг маргаан гарсан энэ оролцогч энэ холбогдогч нар дээр ял завшихгүй байх. За мөн нөгөө талаар бас энэ хэрэг маргаанд орсон хүмүүс маань хэлмэгдэхгүй байх энэ асуудлыг л одоо зохицуулах гол үндсэн концепцор энэ хууль маань бас батлагдаад ингээд явж байна. За тус хууль нь бол шүүх шинжилгээ хийх журмыг наривчлан зохицуулахаас гадна өнөөгийн нийгэмд тулгамдаад байгаа өнөөгийн нийгмийн хөгжлийг дагсан за инженер техникийн одоо асуудлууд мөн цахим технологийн асуудлууд за хөрөнгийн үнэлгээний асуудал зэрэг нарийн мэрэгжил нарийн тусгай мэрэгжил шаардсан энэ одоо шинжилгээний талаарх зохицуултуудыг бас нарийн тусгаж өгснөөр бас онцлог байгаа. За мөн шинээр хүрээлэн байгаа орчинд хохирлын үнэлгээг хийх нэгжийг бас байгуулсан байгаа. За энэ шүүх шинжилгээний одоо ерөнхий газар дээр бол анх удаа Монгол улсад энэ шүүх хүрээлэн байгаа орчинд нөлөөлөх энэ нөлөөллийн үнэлгээг хийх одоо энэ нэгжийг бас байгуулж ажиллаж байгаа. За ингэснээрээ хууль бус үйл ажиллагааны улмаас байгаль орчинд учрсан хохирол, экологи, эдийн засгийн үнэлгээг тогтоож нөхөн төлөвлөх нь эрхцүүн одоо үндэс нь бас бүрдсэн ийм давуу талтай бас хуулиуд болсон. За дараагийн хуулийн гол одоо амин судас энэ зарчим бол сүүлийн үед одоо сүүлийн 30 жил шинэ үндсэн хууль одоо батлагдсанаас хойш энэ Монгол улсад Монгол иргэд маань бас ярьдаг сэтгэл санааны хохирол гэж бас бид нар ярьдаг. За энэ сэтгэл санааны хохирлыг нөхөн төлөвлөх энэ одоо энэ заалтыг иргэний хууль болоод иргэний хууль бусад хуультай бас одоо хуулийн нэмэлт өөрчлөлтүүдээр бас зохицуулахаар ингээд орсон байгаа. За өөрөөр хэлбэл гэмт хэргийн улмаас хохирсан хүний сэтгэл санааны хохирлыг иргэний хуульд заасан 85 төрлийн гэмт хэргээр нөхөн төлөвлөхөөр ингээд тусгасан байгаа. За шүүх шинжилгээний байгууллага нь бол мэдээж шүүхчийн одоо дүгнэлтээр шинжилгээгээ гаргана. За шүүх энэ одоо дүгнэлтийг үндэслэн тухайн хохирсан иргэний за хохирсан одоо сэтгэл санааны нөхөн төлбөрийг төлүүлнэ. За энэ ер нь хуулиндаа бол яг зүгээр бид нэр сэтгцэд учирсан хор уршиг гэж нэрлээд явж байгаа. За энэ нь бол одоо олон улсын практикт мэдээж одоо олон улсын практикт одоо заасан тэр сэтгэл санааны хохирлыг одоо яг аргачлалын дагуу чи нас орсон хүн дээр ямар шуухан одоо нөхөн төлбөрүүд гарах юм. За хоон үлдчихэж байгаа ар гэрт нь үр хөвгтүүд нь ямар шуухан нөхөн төлбөрүүд гарах юм гэдэг энэ практик дээр бас үндслээд энэ одоо сэтгэл санааны нөхөн төлбөрүүдийг бас гаргаж явж байгаа. За мөн дараагийн нэг гол асуудал бол шүүх шинжилгээний байгууллага маань бол энэ 23 оны 1-р сарын 1-ээс эхэлж засгийн газрын одоо агентлаг болж ингэж ажиллахаар болсон. За орон тоог шинчилэн тогтоож байгаа. Шүүх шинжилгээний байгууллагад бол олон улсын стандартуудыг одоо стандартыг нэвтрүүлэх, за алба хаагчдын доктор сууршилтад ажиллах боломж нөхцөлийг одоо хангах зорилгоор нийгмийн эдийн засаг, за улс төр, за хувь хүний өөрийн бас аюулгүй байдлыг хангах баталгаа. За ер нь бол үндсэндээ энэ шүүх шинжилгээний байгууллагад ажиллаж байгаа шинжээчд нарын хараа тус байдлыг бол энэ хуулиар наривчлан зохицуулж өгсөн ийм одоо хууль болсон. Тэгэхээр энэ хууль шинэ хууль батлагдсанаар нийгэмд одоо шударгаас тогтоох хүний эрх хэрэгчлөө бол хангагдах ийм одоо чухал одоо үүрэгтэй хууль болсон гэдээ одоо бид бүхэн итгэж байна.